За гишүүдийнхээ орон аймар амгалангийн айлтгын улсын 2025 оны төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл орж ирж байгаа. Орлогын ойролцоогоор 3.3, зарлага 1.9, за алдагдлаа 1.4 орчим их найд байхаар тоосч оруулж ирж байгаа юм байна лээ. Амаргүй эгзэгтэй ийм цаг үед ийм зохицуултыг эртхэн хараад хийцсэн дээр эрсдлийг хохирол багтай давхад хэрэгтэй юм гэж. Үгүй байдал хүнд байгаа ойлгоод байна. Тэгвэл одоо энэ тооцож байгаа орлогоон ямарваа нэгэн сааталгүй гэдэг юм уу дахиад буурчихгүй байхаар оруулах талаар тэр татвар төлөгч нараа яаж дэмжиж яаж цаг хугацаанд нь татварын төлөвлөе гэж бодож байна вэ? Цуглуулна гэж бодохоос өмнө тэр улсыг юм хийлгээд орлоготой байлгаад орлогоос нь татвар авах тухай л ойлголт байхгүй юу? Энийг яаж хийнэ гэж бодож байна. Нэг. Хоёр дахь зүйл үгүй үнэхээр л амаргүй л байгаа бол өнөө төрийн мэдэлд байх хэвээр ард түмэнд өрөөгөөж нь явж явах хэвээр стратегийн ордуудыг яаж ашиглах гээд байна? Нүүрс чинь дэлхийн зах зээл дээр үнэнд буучхаад байгаа юм байна. Тэгвэл наад зис алт малт чинь нэлээ үнэн гайгүй өсөөд байгаа юм байл шүү дээ. Тэгвэл тэр нэг оюу толгой гэж нэг том компани Монголд бараг татвар төлөхгүй болцсон. Орлого нь монголоор дамжидаггүй. Монголд захирагддаггүй. Монголын хуулийн итгээд тэрвнийг одоо яаж нэг жоохон чихийн зөөлөж оруулж ирж авах ёстой юм авах ёстой юм бэ? Дараа нь энэ тэнд овоологнууд байна. Арга технологийн олоод улсууд нэг жоохон үйлдвэрлэл явуулаад орлого бүрдүүлээд төсөвт юм хийгээд байна. Хаачхаад байх юм. Нөгөө ачид ихийг яах юм? Тэр урд байж байгаа хэдэн угаах баяжуулах үйлдвэрүүдээ одоо ажилуулахгүй юм. Энэ хүнд үед тэгжээж наад орлогын чинь их усүр баад суурь жоохон өргөдөх юм биш үү? Энэ тал дээр ер нь ямар бодол байна вэ гэж. Дараагийн нэг зүйл баялагын сан гэж байгуулсан хуримтлалын санд нэг хэдэн төгрөг оруулж байгаа. Бүгдийн дандаа орон сууц болгох гээд яах вэ? Ер нь хэдэн барилгын компани хэдэн улс төрчдийг дэмжиж байгаа юм биш үү? Барилгын метр квадратын үнийг бодлоготойгоор өсгөөд худалдан авагч иргэдэд дарамт учруулад тэгвэл тодорхой хэсгийг нь энэ боловсрол шаардлагатай, эрүүл мэндэд шаардлагатай байгаа тэр төсвийн их усүртэй ашиглая л дээ. Хөрөнгө оруулалтын их усүртэй. Угаасаа тэгж заасан шүү дээ хуулинд. Энэ талаар одоо ямар байр суурь байна? Ерөнхий сайдаас бол би тэр стратегийн ордууд баялагын сангийн ашиглалт бүрдүүлэлтийн талаар тов тодорхой мэдээлэл авмаар байх юм. Нэг жоохон ингэд дуурахгүй бол болохоо байлаа хэдүүлээ. Төрийн өмчтэй компаниуд үгүй адига алдсан орон тоотой цалин хөлсөө мэдхэн байтсан захирлууд албан хаагчтай гэдээ одоо яриад байх юм. Үгүй наад нэг юмнуудаа жоол хумаад зардлыг бууруулаад Ерөнхий сайд хариулъя Бачгарал гишүүний асуултанд. За манай жигждийн Бачаргал гишүүн бас үндэсний баялагын сангийн хуулийг хамт баталсан хамгийн чухал асуудлыг бас хөндлөө. Тэгэхээр үндэсний баялагын сан бол олон улсын жишгээний ийм хөрөнгө оруулалтын корпорац хэлбэртэй байдаг. За энэ хөрөнгө оруулалтын корпорацид газар доороо баялаг үржихгүй өсөхгүй учраас тэнийг үрждэг өсдөг актив болгоод ингээ хөрөнгө оруулалтаар өөрөө өсчөөдөг ийм активыг л үндэсний баялагын сан гэж болгож хувиргаж байгаа хэлбэр. Ийм учраас юуны өмнө би одоо албан даалгавар гаргаж Монгол бараг уншаад өгсөн зүг байх гэж бодож байна. Монгол улсын үндсэн хуулийн 6 дугаар зүйлийн нэг тэгсэгт Монгол улсад газар түүний хэвлийн баялаг ард түмний мэдэл төрийн хамгаалалт гэсэн заасныг баримтлан үндэсний баялагын сангийн тухай хуулийн хэрэгжилтийг эрчимжүүлэх зорилгоор одоо хууль зүйн дотоод хэргийн сайд хууль хяналтын байгууллагуудад албан даалгавар гаргасан байгаа. Гаргаж байгаа. За энэ бол авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөрийн хэрэгжилтийг эрчимжүүлж авилга албан тушаалын гэмтэр гарах нөхцөл шалтгааныг арилгах зохиц арга хэмжээний төсөл боловсруулж 2025 оны 3 дугаар улиралд багтаан засгийн газрын хуралдаанаар хэлэлцүүлж зохиц арга хэмжээ авч шийдвэрлэх. Авилга албан тушаалын гэмтэрэг үйлдэж үндэслэгүй хөрөнгөчсөн нийтийн өмчийг ашиглаж самшигдуулсан уул уурхайн лицензийг шамшигдуулж авсан нийтийн албан тушаалтнууд болон холбогдох этгээдүүдэд хариуцлага тооцох хууль бусаар олсон хөрөнгийг хураах хэрэгцээ орчныг боловсронгуйлах асуудлыг судалж 7 дугаар сард багтаан засгийн газрын хуралдаанаар танилцуулах. Хууль бусаар стратегийн ач холбогдол ашигт малтмэлийн ордтой хууль бусаар одоо авсан олгосон стратегийн ач холбогдол орд газрууд ашигт малтмэлийн орд газруудтай холбоотой асуудлыг судалж Хууль зөрчсөн үйлдэлийг засан зогсоож, байгалийн баялаг ард түмний мэдлэлд байх зарчимд нийцүүлэн улсын өмч болгох цаашид талаар авах арга хэмжээний талаар санал дүгнэлтээ боловсруулж засгийн газрын хуралдаанаар хэлцэн шийдвэрлүүлэх гэсэн ийм албан даалгаврыг гаргаж энийг хууль зүйн дотоод хэргийн сайд, аж үйл дүрс баялагын сайд, тагнуул ерхий газар, цагдаагийн ерхий газар, авилгатай тэмцэх газар, ашигт малтмалын газрын нэрлэх газарт тус тус даалгасан ийм албан даалгавар гаргаж үндэсний баялагын санг бодиттой мөнгөжүүлэх, за одоо тэр бүх орд газруудтай холбогдох яриа хэлцээг дуусгаж нэг зарчим тогтох ийм үүрэг даалгаврыг өгч ажиллахаар энэ албан даалгаврын төслийг өнөөдөр албажуулж байна. Ингэж бид хуулийн хүрээнд ажиллаж үндэсний баялагын сангаа мөнгөжүүлнэ. Энэ дотор бүх орд газрууд, стратегийн болон бүх орд газрууд, үүсмэл ордууд бүгд хамрагдаж байгаа. Орд тус бүрээр нь бодлого гаргаж, хууль хяналтын байгууллагуудын материалтай танилцаж, мөрдөн шалгах ажиллагааг эрчимжүүлэх өргөсөн байна. За Бачаргал гишүүн тодруулъя. Тэр төрийн өмчтэй хэдэн компаниудаа зардал мардлын бууруулад, өрөө шиг машгийн дээшлүүлээд өөрөө өөрийгөө авч явдаг чадварын сайжруулад болж игэл улсын төсөв мөсөв жоохон хувь нэмэр оруулдаг болгоё. Энэ нээлттэй байдлаа яаж хийх вэ нөхдөө? Дараагийн нэг зүйл бас бид нэг юм хийхээр нэг тийшээ савах гээд байдаг. Хэн нэгэндээ янз бүрийн нэр хож өгж жоод үйл ажиллагааг зогсоогоод марзан юм болоо явчихдаг. Улсад учруулсан хохирол байдаг юм бол тэрийгэ тогтоогоод ав. Үйл ажиллагааг нь явуулаад татвараа ав. Тэгж бай дэвждэг шүү дээ энэ улс орон чинь. Тэрнээс биш энийг төрөөс төрсөн тэр бумтан байна. Энэ баялаг хулгай хийсэн хүн байна гэд үйл ажиллагааг нь хаачхаар хаанаа ч үр дүнгүй юм болдог байхгүй юу? Тэр үйл ажиллагааг нь явуул улсад учруулсан хохирлыг ав, татвараа ав. Ингэж байж зөв явдгоо. Тийм учраас олон компани үе таалга битгий хаачхаарай. Энэ талаар ямар бодол байна асууя. За ерөнхий сайд Бачаргал гишүүний асуултанд нэмж хариулъя. Мэдээж хаа зүгтаалгах биш улсын орлого болгож улс оронд ашигтай байх, ард түмэн байгалийн баялагтай эзэн байх нөхцөлийг тууштай хэрэгжүүлнэ. За энэ хүрээнд төрийн өмчийн компаниудыг ч гэсэн 16.9 их 80 төгрөгийн зардалтай 23 онд ихэд ажилласан байгааг зардлыг 15% бууруулах 4.9 орчим их 80 төгрөгийн ашигтай ажиллаж байгаа ашигтай ажиллагааг ингэснээрээ 6.5 их 80 хүрэж 1.5 их 80-аар ашиг нэмэгдүүлэх ийм төлөвлөгөө хуваарийг баталж 30%-аар ашгийг нэмэгдүүлэх ийм төрийн өмчийн бодлого зохицуулалтын газрын чиглэл гаргасан юм байлээ. Энийг тууштай хэрэгжүүлнэ. За энэ ч гэсэн нөгөө төрийн өмчийн компаниуд өөр ашгийг сайжруулах, ашигт ажиллагааг нэмэгдүүлэх, ингэснээрээ улсад төлөх ногдол ашиг орлогыг нэмэгдүүлэх ийм зохицоор хэмжээг энэ төрийн өмчийн компаниудын шинжилгээ хүрээнд хэрэгжүүлнэ. Энэ чиглэлээр нийтийн өмчийн тухай хуулийг засгийн газраас улсын их хурлд өргөн мэдүүлж байгаа. За Бачаргал гишүүн одоо энэ сүүлийн тодруулах тэгээ үйл. Дахиад нэг бий үстэй. Төрийн зардлыг бууруулахад төрийн чиг үүрэг түүнийг хэрэгжүүлэх бүтэц бүрэлдэхүүнийг зөв тогтоох тухай асуудал байгаамаа. Тэгэхээр энэ судалгааг ахиухан явуул зөв хиймээр байна. Би төрийн албаны хуулинд оруулах гэж байгаа нэмэлт өөрчлөлтөө татаж авъя гэж байгаа чинь баяртай байгаа. Би тийм шийдэл төрж байгаа юм байна гэж ойлгосон. Тэгээ нэлээ уртаахан судлаад зөв шийдэл гаргаад нэг жоохон чиг үүргийн давхардал илүү дутуу юмнуудаа арилгаад бас нэг төрийн чиг үүргийг зөв бүтцээр зөв бүрэлдэхүүнээр хүргэж чаддаг байх энэ юмаа хийгээд авбал зөв. Бид ер нь жоохон орлого амжиргаа аятайхан байх үед дэндүү бялуурцгаагаад төсөвдөр дулдыдаад юмны үнц нь гэдгийг мэдхэн байцсан байсан. Харин энэ цаг үе монголчуудыг сэрээгээд мөнгө төгрөгнийх нь үн цанийг мэдрүүлээд зөв бүтэц рүү н оруулах тийм сайн. За Бачаргал гишүүний асуултанд ерөнхий сайд нэмж хариулъя. За жигждийн Бачаргал гишүүний хэлсэн сайн цагийн эхлэл байхаа гэсэн Монгол хүн амны бэлгэрээ гэдэг эрүүл бэлэгт талархаж байна. Үнэхээр өнөөдөр бас бид эргэж харж урагшаа алхахын цаг болсон. Одоо тийм ч учраас тэр төрийн өмчийн компаниудын үр ашгийг нэмэгдүүлээд төрийн албаны шинжилтэйгээ уялдуулж төрийн албаны хуулийг бас зохицоор нь авч үзэж шинжлэх ёстой байна гэж үзэж төрийн албаны хуулийг эргүүлэн татах саналыг гаргахаар шийдвэрлэлээ. Энийг гэхдээ процедурын дагуу шийднэ. Яг тэгэхээр төрийн албаны шинжил бол жишээлбэл зохицоор нь харахгүй, жишээлбэл докторийн зэрэгтэй байж болно. Тэр хэмжээгээр хүн илүү ур чадвартай, илүү сайн ажиллаж, гүйцэтгэл нь сайн байвал илүү цалин авах хэрэгтэй болохоос биш, зүгээр докторийн зэрэгтэйгээрээс илүү сайн ажилладаг байгаа хүнээс илүү цалин аваад байгаа нь 20 40% нэмэгдэл аваад байгаа нь шударга юм уу гэдэг асуудлыг л төрийн албагчд асуугаад байгаа юм. Ийм учраас энэ асуудал хөндөгдсөн. Гэхдээ энийг бүр зохицоор нь харж иж төрийн албаны гүйцэтгэл үнэлгээтэйгээ үнэлгээ гүйц За, ерөнхий сайд гүйцээж хариулъя. Ерөөсөө л төрийн албаны шинжилгээний гол зарчим бол илүү сайн ажилдаг нь илүү сайн авдаг, цалин урамшууллаа авдаг, гүйцэтгэлээрээ санхүүждэг, гүйцэтгэлийн үнэлгээний энэ 2023 онд баталсан энэ зарчмыг аттестатчил буюу үнэлгээний зарчимтай нийцүүлж хэрэгжүүлэх шаардлагатай. Бас ард олонныхаа санал асуулгаар ч гэсэн энийг үйлчилгээний чанар стандартыг тодорхойлж явах, чанарын судалгааж авч явах зайлшгүй шаардлагууд гарч болж байна. Ингэжээж төр ард түмний итгэл бэхжих учраас төрийн албаны шинжилгээг илүү зохицоор нээх ёстой гэж үзэж байна. Ийм учраас дутуу дулмиг яаруу санд руу бас оруулсан байж болцсогүй учраас төрийн албаны тухай хуулийг одоо буцааж татах татъя гэж, нэмэлт өөрчлөлтийг буцааж татаж зохицоор нь авч үзье гэсэн юм бүлгийн саналыг бас гаргалцсан үзэж байна. Улсын хурлын гишүүн Жуудгийн Баярмаа.